За, hi guys. Би өнөөдөр сайн миний ил амьдрал гэж бичлэг хийсэн. Тэр би үнэхээр өөр арга байхгүй байсан. Унтахаас гээд бодол төрөхгүй байсан. Ядраад исэн чинь тэгээ унтгаасан. Тэгээ уучлаарай, илүү гоё бичлэг хийнэ гэж хүсье. За, өнөө одоо бол бичлэг ямар хийгээ гэвэл би эхлэхдээ юм хэлдэг бичлэг. Би яг юу гэж хэлэх, ямар хэлдэг бичлэг вэ? Яг уу сарангоо минь би минь гэх үү? Сарангоо минь би минь. Сарангоо минь ах минь гэх үү? За, тэгээ заяа. Сарангоо минь ах минь гэж нэрлэе заяа. Сарангоо минь ах минь гэж нэрлэе заяа. Би өдрийн болгон тэгэж хэлхийг хэлнэ. Би мартахгүй. Та нар сайн уу гэхээр, та нар сайн уу, би сайн гэхээр чаймыг чиг дураймаар байна л да. Би чаймыг чигтэй амар дуртай л да. Би уулзмаар байна. Даанч нөгөө чихэр авч идэх гэжсэн чи чаймыг. Даанч нэг хүүхд ялцсан. Тэгээд чаймтай уулзах юм билээ. За, сарангоо минь ах минь хийгээ заяа. За, баяртай.